Монгол Ардын үлгэр Есгэлтэй өвөгний 9 хүү. Иртэ өрдийн цагт 9 хүүтэй Есгэлтэй өвгөн гэж байжээ. Нэгэн шүн хаан дунд хатнаан алдчихад харьяа хошуу нутгаар нэгжин хайгаад ерөөсөө олсонгүй учир шадар олон ноёд төшөмдөө цуглуулан тэрнийг заавал олох тухай зарлиг буулгалаа. Гэтэл нэгэн төшмөл хэлсэн юм. Үгүй ер нь Есгэлтэй өвгөнийхөр ороогүй шүү дээ. Тэднийд 9 хүүхэд бий. Тэд авсан байж магадгүй шүү дээ. Есгэлтэй өвгөний 9 хүүгээр олоолье. Ингээд илч мордуулан Есгэлтэй өвгөнд миний дунд хатныг олж авчир. Хэрвээ олохгүй бол 9 хүүгийн чин толгойг авна гэж айлтгуулжээ. Есгэлтэй өвгөн ихэд айн сандарч, юу 9 хүү минь өглөө нар нар гараад үдшийн харанхуйд ирдэг. Одоо ч ухам хаа яваг би мэдэхгүй. Би олж ирье хэмээн өчөөд нэгэн уулын толгой дээр гүйхээрэн гарч өврийн 9 хүүгээ харсан чинь ерөөсөн сураг бараа алгаа. Тэхээр нөвгөн уулын бил рүү бууж явтал алт шиг өнгөтэй алтан шаргал элс тааралдаж гин. Өвгөн тэрнийг хормойлон авчирч зуураад алтан нум сумыг хийж тавиад амран сууж байтал 9 хүүн цуглан ирж гинэ. Аваа, энэ сайхан алтан нум сумыг хэн өгөв? Энийг надад өчгөл дөө. Баг хүүг ийн өчгөд хариуд нь өвгөн. За хүүхдүүд минь, та нарын хэн эрдэмтэд нөхөр хийсэн юм? Тэгэхээр хэн ямар ямар эрдэмтэйгэн нэг нэгээр хэл. За аваа, хэдийгээр би айлын отхон хүүч гэсэн, харанхуй шин хар батхны мөрийг жалдахгүй мөрдөн хөөж чаддаг. Тэгвэл би сүн талаг ганцхан балгаал ширгээ чадна. Харин би бол 3 даваг нэвт хардаг да. Тэгвэл би 3 дүгээсээ илүү юм байна уу? Би хевж байгаа зэрийн хевлэг, хэлэлцэж байгаа хүний хэд хутгыг мэдэгдэлгүй хулгайлж чадна. Тэгвэл би лав усгүй газраас унд, уулгүй газраас гал гаргах чадалтай. Харин 6 дахь та? За, би ч хоолгүй газраас хоньны мах, үүцгүй газраас үхрийн махыг гаргачихж чадна л да. Харин та? За, тэгвэл би 70 юмыг нэвт чагнах чадалтай. Тэгвэл том ахын өмнө би хэлчихье. Наашаа хараад цаашаа харахын оронд 3 давхар ширмэн байшин би барьчихна. За за, дүүнэр минь. Ах нь бол суус наран ороод санс наран гарна. Ийн хүү 9 хүвүүн тус тусын эрдэм чадлаан бахархан аавдан өгүүлэхэд аав нь. За за, хүүхдүүд минь, та нарын эрдмийг чинь сонслоо. Гэхдээ энэ номыг хэнд нь чихгүй. Харин өнөөдөр хаан элч ирсэн. Хаан дунд хатна алдаад олохгүй байна гэнэ. Тэгээд та нарыг олж иргэсэн. Олохгүй бол та 9 минь толгойг авна гэж зарлиг болгосон. Одоо та нар минь тэр хатныг олохыг хич. Аваа, хатныг олно уу? Битгий санаа зовоо аваа. Бид нэр олоод ирнэ. Тэр амархан штэ аваа. Ингээд эрдэм чадалд төгс 9 хүүн хоорондоо хилэлцэж байгаад том ахын ингэж хэлж гинэ. За багдуу, чи аавын алтан ном сумыг авна гэж харанхуй шин хар батхны мөрийг алдахгүй хөөдөг гэсэн. Одоо мөрд, бид нэр чамаг дэмжиж туслая. Тэгье, би мөшгий гэж хэлээд хааны хатны мөрийг хөөн их л удаан явж гинэ.
ах нар минь нэг их далайд орсон байна. Одоо яах вэ? Зээд. Тэгвэл далайг ганцхан балгадаг чи одоо балга. Тэгье. Ганцхан балгаад л ширгээгээ тайчихыг. Гэж хэлээд балгатал 15 толгойтой атгаалжин хар мангасын герт хааны дунд хатан сууж байна гэн шүү. Хевж байгаа зээрийн хевлэг. Хэлэлцэж байгаа хүний хэд тутаг хулгайлдаг нь хааны хатныг хулгайлаад хааных руу явж. Явж. Гурван давааг нэвт хардаг нэг нь хартал өнөөх гайхал мангасынхан чинь ганцхан давааны ард явж байна гин шүү. За, одоо яах вэ? Өнөөх чинь бараг гүцэд ирлээ. Гэж сандрангуй хэлэхэд наашаа хараад цаашаа харахын хооронд гурван давхар ширмэн байшин барьдаг нь байшингаан барьлаа. Ингээд дотор нь суугаад ундгүй газраас унд гаргаж, хоолгүй газраас хоол гаргадаг хоёр хүн цай хоол бэлтгэн идэж уугаад амарч байтал далдын ямиг нэгт чагнах чадалтай хүн чагнсан чинь хоёр давхар ширмэн байшинг нь хайлуулаад гурав дахьыг нь хайлуулж байна гэж шүү. Гэтэл хамгийн бага хүн за том ахта аавын хийсэн алтан ном сумыг авахар суусан газраараа ороод сансан газраараа гардаг гэсэн шүү дээ. Одоо л тэр чинь хэрэгтэй боллоо доо. Ингээд бүгдээрээ суусан газраараа ороод хааны босхоор гарч ирцгээж. Ингээд хаантанд хат нэг нь олж ирсэн тухай айлтгахад хаан ихэд баярлан ёсгөлдөө үгнийг дуудулж гэнэ. За ёсгөлдөө үгэн минь. Чиний ёсөн хүүхэд миний дунд хатныг олж ирсэн. Харин одоо аль хүүдээ энэ хатныг өгүүлмээр байна. Өвгөн чи хэл гэхэд өвгөн өчргүй их баярлаж. Хаантан минь танд гэлаалаа. Тэгвэл хамгийн баг хүүд минь өгөхтөн. Би ч бас ном сумаа өгнө. Ингээд хааныхаас өмч хөрөнгө таслан дунд хатантайгаан суулгаад ёсгөлдөө өгөн ёсөн хүүгийн хамтаар 80 хоногийн найр хийж 60 хоногийн жаргал хийж амар сайхан дан жаргасан гэдэг.